Та алдраа бяцхан үрсээ яаж хамгаалдаг вэ? Хүүхдэд зориулсан даатгал байдгийг та мэдэх үү? Энэ бол хүүхдийн гэнтийн ослын даатгал. Хүүхдийн эрүүл аюулгүй орчин эцэг эхчүүд бид бүрдүүлж өгөх үүрэгтэй. Хүүхдийн гэнтийн ослын даатгал ямар эрсдлүүдээс таны хүүхдийг хамгаалдаг вэ? Үүнд ахуйн эрсдэл, байгалийн эрсдэл, техникийн эрсдэл, мал амьтдын нөлөөллөөр үүсэх эрсдэл, зам тээврийн эрсдэл, мөн гэрээн заасан бусад эрсдлүүдээс таны хүүхдийг хамгаална. Даатгалын ач холбогдол. Хүүхдийн гэнтийн ослын даатгал нь таны хүүхдийн эрүүл мэнд амь насанд гэнтийн ослоос улбаатай эрсдэл учирсан тохиолдолд мөнгөн хэлбэрээр нөхөн төлбөр олгодог ач холбогдолтой даатгал юм. Бүтээгдэхүүний давуу тал. Монгол Улсын нутаг дэвсгэрт 24 цагийн турш хамгаалалт үйлчилнэ. Нөхөн төлбөрийн түргэн шуурхай үйлчилгээ. Онлайнаар цаг алдалгүй даатгуулах боломжтой. Даатгалын үнэлгээг хэрхэн тогтоох вэ? Даатгалын үнэлгээг даатгагч, даатгуулагч хоёр харилцан тохиролцсны үндсэн дээр тогтооно. Та яг одоо доорх дугаар залгаад хүүхдээ даатгуулаарай.